За сайн байна санаа ойтнуудаа Mobisi хөтөлбөрийн стаф намун байна. Тэгээ та нартаа өөрийн богнохон гэрчлэл бас дуудлагын талаар хуваалцахдаа баяртай байна. Тэгээд манай ам бүл дөрөв эмэгтэй дүү ээж аа бид нар амьдардаг. Тэгээд би багада ааваас Христийн талаар сонсож исэн. Тэгээд тухайн үед бол итгээгүй. Яагаад гэвэл манай аав арх удаг. Тэгээд манай гэр бүлд олон тийм хэрвэл маргаан, задон маш олон хэцүү асуудал байдаг гэсэн учраас тухайн үедээ бурхан гэж байдаггүй сайн биш гэд итгэдэггүй байсан. Тэгээд яг тэр гэр бүлийн орчинд би ганцаардмал бас найзгүй бас бусдыг үгүй яддаг болж өссөн. Тэгээд би их сургуульд орсон. Тэгээд их сургуульд ороод анх танилцсан найз маа надад оюутны амьдрал гэдэг байгуулгын талаар ярьсан, бас намайг уулзалтанд авчирсан. Тэгээд би тэр найзаасаа бас Есүсийн талаар дахин сайн мэдээ сонссон. Тэгээд яг тухайн мөчид би 2 дугаар курстэй Христ яг зөв сэтгэлдээ хүлээж авч ясан. Бурхан миний залбирлаар дамжуулж аваг маань бас түүний зан чанарыг бас манай амьдралыг өөрчилсөн. Тэгээд энэ бүх үйл явцыг харахтаа манай ээж дүү хоёр маань итгэсэн. Тэгээд эзэн миний шархалсан зүрх сэтгэлийг өөрийн хайраараа дүрхсэн. Тэгээд эзэн хамгийн итгэмжтэй сайн найз, сайн сонсогч аа байсан учраас хүлээж авсан. Тэгээд 3 дугаар курст ороход би яг итгэлээр өсөж бас эзнийг улам илүү таньж мэдхийг хүсэж исэн. Тэгээд тухайн мөчид би яг эзэн юу хүсэж ийн, би бас цааш төгсөөд яг юу хийх ёстойгоо эзнээс бүхэн жилийн хугацаанд өдөр бүр асууж эхэлсэн. Тэгээд 3 дугаар курсын хавар гэлгээлтээр 2017 онд эзэн илгээлтээр дамжуулж зүрстгэл маань яг бүтэн цагаар үйлчлэх тэр зүйлийг надад ойлгуулсан. Тэгээд тухайн нөхцөл байдлыг харахад тэр орны хүмүүсийн хэрэгжүүлөөрөө бас баяр хөөрлөө тэр үнцнийг хайж байгаа тэр байдалд яг мэдээж эзэн тэр байдал тэр зүрстгэлийн хаосан орон зайг дүүргэж чадах учраас яг тэр хүмүүсийн төлөө тэр хүмүүс хүрэх зүрстгэл яг шаргал миний дотор байсан. Тэгээд эзэн яг бүтэн цагаар шийдвэр гаргах. Эзэн яг үгээрээ нөхцөл байдлуудаар дамжуулж тэр хүмүүсийн төлөө халах хэрэгтэй байна, хүрх хэрэгтэй байна гэдгийг ойлгуулсан. Тэгээд би бүтэн цагаар үйлчлэх шийдвэр гаргасан. Тэгээд өнгөрсөн жилүүдийг харахад мэдээж яг энэ дуудлага, энэ зорилго дотор алхах жахад эзэн бас үнцэн, бас баяр хөөргийг өгж исэн. Тэгээ бас өөрийн хангамж, өөрийн хайрыг надад харуулсан үнэхээр энэ талархалтай байгаа. Тэгээд би бас та нарыг урамшуулмаар байгаа нэг ишлэл байна. Тэгээд дээр ишлэл маань Ром номын 5-р бүлгийн 5 дээр яг найдварын бид нарыг гонсойлгодгүй маа. Тэгэхээр бидний итгэж найдаж байгаа тэр эзэн хамгийн итгэмжтэй сайн учраас итгэл дотроо баталхаарай. Бас би биднийг үргэлжлүүлээ хайрласаар байгаарай гэж та нарыг уриалъя.